анхны нэсэлт. Нэсэн шүү одоо. За анхны нэсэлт. За анхны нэсэл ямар байна? Тэгээд амт шотонд. Зүгээр байна, далавч магач юм унаа. Энэ зэрэг юм ийм даахгүй бол энэ даажаа ангил хийхгүй. За. Бас юм байна. Юу гэж хэлэхгүй байна. Яаж нэст юу гэх вэ? Наадад. Барьж оцгоо. Thank you.
可以呗。哎呦，弟弟。啊，稍微再往前点车子去。